салууса жиг бэлгүүм инжилж байна. Энэ удаагийн видео бол та бүхэнтэй би жингээ үлдэрдэх буюу жин нэмэх хасах жингээ байх гэдэг талаар ярьмаар байна. Юуны өмнө үүнийг тайлбарлаж эхлэхээс өмнө би калори гэж юу вэ гэдэг асуултанд товч хариу өгөх хэрэгтэй байх гэж бодлоо. Калори нь энергийн хэсэг бөгөөд физикийн томоогоор бодоход 1 грамм усыг жирийн даралттай газар 14.5 градусаас 15.5 градус халаахад зарцуулагдах энергийг 1 калори гэдэг. Энэ бол физикийн хувь юм. Тэгэхээр хүний бие организм энерги калороор хэмждэг. Хүн өдөртөө хэдэн калори шатааж байна, хэдэн калори идэж байгаас шалтгаалan жингээ үдэрдэн гэсэн үг юм. 1 грамм уурга, 1 грамм нүүрс ус тус тус 4 калоритай байхад 1 грамм өөх тус 9 калоритай байдаг. Тэгэхээр та таны зорилгоос шалтгаалan калорийнхаа хэмжээг та тохируулах хэрэгтэй юм. Өөрөөр хэлбэл таны зорилго жишээ нь турах зорилго бол таны өдөртөө шатаасан калорийн хэмжээ идэж уусан калорийн хэмжээгээс их байж ич таны биланс нь хасахтай гарна гэсэн үг. Хасахтай гарч байна гэдэг чинь турна гэсэн үг юм. А хэрвээ та тархалмаар байгаа бол идэж уусан калорийн хэмжээ нь өдөртөө шатаасан калорийн хэмжээгээс их байх хэрэгтэй. Их байж ич та илүүдэл калорийг үлдэх бөгөөд тэр илүүдэл нь таныг тархалуулна гэсэн үг. Тэгэхээр дараагийн асуулт маань юу вэ гэвэл өдөртөө би хэдэн калори шатаадаг юм бэ? Үнийг бодож болох юм өмнө би үндсэн шатаал гэдэг юмыг танд тайлбарлах хэрэгтэй байх гэж бодлоо. Үндсэн шатаал буюу энэ нь basic гэж ярьдаг. Энэ нь болохоор таны зөвхөн амьд байхад ямар ч хөдөлгөөнгүй зүгээр бие организма цааш нь ажиллахад зарцуулагдах калорийн хэмжээ юм. Энийг бодож олохын тулд Harris Benedict гэдэг хүний шинжлэх ухааны олсон дүрмээр та энийг бодож болно. Энэ дүрм маш олон жилийн хугацаанд байсан ч одоо хүртэл хамгийн нарийн том юм л да. Энэ эрэгтэй эмэгтэй гэж тусдаа хуваагддаг. Эрэгтэй хүнийх гэвэл 6647 дээр нэмэх нь 13.7-г жингээрээ өөрчлөх хэрэгтэй, жин нь килограммаар байх хэрэгтэй. Нэмэх нь 5-ыг өөрчлөх нь өндөр нь сантиметраар байх хэрэгтэй. Хасан 6.8-ыг өөрчлөх нь нас. Эмэгтэй хүний хувьд 655.1 дээр нэмэх нь 9.6-г өөрчлөх нь жин. Нэмэх нь 1.8-ыг үрчлэх нь өндөр, хасан 4.7-ыг үрчлэх нь нас. Ингээд та энэ дүрмээр та үндсэн шатаалтын калорийн хэмжээг олж аав. За тэгээ өдөртөө шатаасан калорийн хэмжээг олохын тулд ингэж олсон калорийн хэмжээг PAL factor-оор үржүүлнэ гэсэн үг юм. PAL factor гэж юу юм бэ гэвэл PAL гэдэг нь physical activity level гэсэн үг бөгөөд өөрөөр хэлбэл та хэр их хөдөлгөөнтэй, хэр их эрчимтэй амьдардаг юм бэ гэдгийг та тоогоор оруулах гэсэн үг юм байна. Жишээ нь дандаа оффист ажилладаг, хөдөлгөөн багтай, спортын ямар ч хоббигүй зөвхөн оффист ажиллаад машинда төгжрөөл гэртээ очиод диван дээрээ байж байгаа хүмүүсийн PAL factor нь болохоор 1.3 байдаг. А тогтмол 7-2-3 удаа спортоор хичээлдэг хүмүүсийн болохоор 1.7 байдаг. А үнэхээр физикийн ажил хийдэг одоо барилгачин хүмүүс байна, тиймэрхүү хүмүүсийн ажлын PAL factor нь болохоор бүр 2 байдаг. А спортын мэргэжлийн тамирчингуудын PAL factor нь болохоор 2.4 байдаг. Ингэхээр та үндсэн шатаалтыгаа энэ факторроо үржүүлээд тодорхой хэмжээний калорийн тоо гаргаж ирэх нь энэ болохоор таны өдөртөө шатаадаг калорийн хэмжээ юм. Тэгэхээр та энийг олсон цагт зөвхөн идэж уусан калорийн хэмжээгээрээ тохируулаад та зорилготой хүрэх гэсэн үг юм. Тэгэхээр их амархан бооц. За ингээд манай гал тогооноос би видео хийж байна. Эндээс таны харж байгаа юм гэвэл зөвхөн одоо миний ногоо өнөөдөр худалдаж авсан ногоонуудыг та харж байна. Та энд байгаа бүх ногоонуудыг бүгдээрэнгийн нийлүүлээд хідэн калоритай гэж бодож байна. Энд байгаа бүх ногооны нийлбэр дүн 1325 калори байгаа. А энийг тус тус нь би ингээд бодоод олсон байгаа. Энийг би бүгдээрэнгийн бас интернетэд бас тавина. Тэгээд та тэндээсээ бас олж аваарай яг аль нь хідэн калоритой гэдэг нь. А энэ бол энд ингээд цукини буюу хулуу байна, үгэрчи байна энтэр гээд байж байна. Тэгэхээр 1325 калори энэ ногоонд байна. Харьцуулаад бодох юм бол 1.5 литр кола 645 калоритой байдаг. Тэгэхээр одоо энд байгаа бүх ногооноос 70 калори нь зөвхөн нэг уух ундаанд байна гэсэн үг байна шүү дээ. А эсвэл 100 грамм шоколад
545 калоритай. Тэгээд бодохоор та хаанаас ямар калори олж идэхээ бас сайн анхаарах хэрэгтэй гэсэн үг юм л да. Бас нэг юм гэж хэлэхэд ерөнхийдөө юм худалдаж авч явахдаа та анхаарал одоо биеийн жишээ нь будаа байна. Буданд 100 грамм буданд 359 калори байна. Тэгээд энэ дээрээс харахад 100 грамм буданд 81.3 грамм нүүрс ус байна, 7.4 грамм уурга байна, 0.3 грамм тос байна гэсэн үг. Тэгэхээр та ерөнхийдөө жоохон юу ууж идэж байгаахаа байгаадаа сайн анхаарах хэрэгтэй. Thank you.